Монгол Улсын их хурлын гишүүн оюундар бүгд найрамдах хятад ард улсын олон улсын аялал жуулчлалын үйлчлэгээний төрийн өмчит корпорацийн дэд ерөнхийлөгч хатагтай юу нэнийн тэргуүтэй төлөөлөгчдийг хүл авч уулзлаа. Уулзалтын эхэнд улсын их хурлын гишүүн оюундар хатагтай юу нэнийн Монгол Улсад тавтад зочлохыг хүсээд хоёр орны иж бүрэн түншлэлийн харилцааг хөгжүүлэхэд аялал жуулчлалын салбарын хамтын ажиллагаа чухал үүрэг гүйцэтгэнэ. Монгол Улс аялал жуулчлалыг хөгжүүлэх үндэсний хөтөлбөрийг 2015 онд баталсан. Энэхүү хөтөлбөрийг 2016-аас 2020, 2021-аас 2025 онуудад хоёр үшивттэйгээр хөгжүүлэхээр төлөвлөж байгаа. Энэхүү ажлын хүрээнд зарим арга хэмжээ хэрэгжүүлэхэд бүгд найрамдах хятад ард улсын туршлага хоёр орны хамтын ажиллагаа чухал ачаал бүтэлтэй болохыг онцолсон. Бүгд найрамдах хятад ард улсын олон улсын аялал жуулчлалын үйлчлэгээний төрийн өмчит корпорацийн дэд ерөнхийлөгч хатагтай юу нэнийн улсын их хурлын гишүүн оюун дарыг цаг гарган хүлээн авч уулзсан талархал илэрхийлээд Монгол Улсын их хурлын 2016 оны элч сонгуулиар улсын их хурлын гишүүнээр сонгогдсонд баяр хүргэсэн. Тэрээр бүгд найрамдах хятад ард улсын олон улсын аялал жуулчлалын үйлчлэгээний Төрийн өмчит корпорац нь үндсэн 3 чиглэлд үйл ажиллагаа эрхэлдэг. Энэ нь аялал жуулчлал, татваргүй барааны дэлгүүр болон аялал жуулчлалын чиглэлийн хөрөнгө оруулалт байдаг хэмээгээд бүгд найрамдах хятад ард улс Монгол Улсын аялал жуулчлалын салбарын хамтын ажиллагаа хөгжүүлэх хүрээнд Монгол Улсын иргэний агарын тээвэр болон бусад салбарт хамтран ажиллах хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн. Түүнчлэн талууд аялал жуулчлалыг хөгжүүлэхэд дэд бүтцээс гадна визийн нөхцөл, жуулчдын аюулгүй байдал зэрэг асуудлаар санал солилцлоо.